Энэ хүрээнд дэлхийн 100 гаруй оронд хэрэглэгддэг Google Pay хэтэвчинд картаа холбон төлбөр тооцооны асуудлаа хялбарчлах нэгэн шинэ боломжийг амжилттай нэвтрүүллээ. Баяр хүргэцгээе! За, энэ Android-тай хүмүүстээ энэ төлбөр тооцооны хамгийн найдвартай wallet payment системийг өнөөдөр нээж байгаадаа маш одоо баяртай байна. За, ингэснээр нөгөө манай банкны нийт харилцагчдын бараг 96 7% нь иймэрхүү олон улсын төлбөрийн шийдлийг ашиглаж төлбөр тооцоо хийх боломжтой болсныг дуулгахад таатай байна. Apple Pay-ийн нээлтийг хийж байсан. За, тэгээд жилийн дараа дараагийн Google Pay-ийн нээлтийг хийж байна. Энэ түүчээ болсон энэ банкны хамт олонд бас Монгол банкныхаа нэрийн өмнөөс бас баяр хүргэж ажил одоо бизнесийн өндөр амжилт хүсэхийг хүсэж байна.